Одоо энэ кубуудаас аваад самбарт яг өөрийнхөө бүтээснэг. Яг тэр хамгийн өндрийн шүү. За яа. За тэрийгэ бүтээгээд харуулчих. За та нар сайн харж шүү. Та нарын бүтээсэнд ажиллах байх нөө гэдгийг сайн харна шүү. Энэ талд бич. Энд. Аа зүт. Палет хөвчлөлээ гэдэг. Одоо энэ хэр хэмжээсүүд нь хэлэн шүү. За юу? Урт дөрвөн өндөр нь юм байлаа гэх нэг байцгаад ирч. Урт нь юу? Энэ палет пеперийн урт нь болохоор урт нь нэг нэгч куб байсан. Өргөн нь бас нэг нэгч куб байсан. Тэгэхээр өндөр нь 6 нэг урт. Өндөр нь урт нь нэг байсан гэсэн. Өргөн нь нэг байсан. Өндөр нь 6 нэгч куб байсан. За нэгч кубын тоо хэд юм бол? Нэгч кубын тоо 6. Оо 6 юм. Эцэлгүүн нь хэд юм бол? Эцэлгүүн нь 6. Маш сайн. Их сайн. За бэлгүүдтэй маш мундаг палет бит бүтэл. За бэлгүүд яг энэтэй адилхан палет бит бүтээс өгт байна уу? За дахиад гоё багш та. Оо маш сайн байна. За тэгвэл энэ хүүхдүүд суугаад ажлын хуудасаа бөглөж гараа. Ажлын хуудас 2-оо бөглөж гараа. За яг энэ палет бит бүтээс өгтөө суугаад ажлын хуудас 2-оо бөглөж гараа. За энэс өөр ялгаатай палет бит бүтээс өгт байна уу? За энэ ч батарейд. За өөрийнхөө нэг палет бит. За наата. За энэс. Наата тэндээ байж байгаа. Эндээс. Яг самбарт юм уу? За та нар харна шүү. Энтэй адилхан палет бүтээс нь үгүй юу гэдгээ харж шүү. За тайлбарлаад ярь чи. Би энэ 6 өргөн нь 6 урт нь өргөн нь урт дээр хэлээ тий. Урт нь юм. Урт нь 2 нэгч куб, өргөн нь болохоор 3 нэгч куб, харин ижил нэгч кубын тоо нь болохоор нэгч кубын тоо нь болохоор өндөр нь 3. Өргөн нь хэдээсэн? Өргөн нь 2. 3. Өнгөлтэй юу? Ингээ урт. 2. Өргөн нь 2 байсан. Урт нь хэдсэн? Урт нь 3 байсан. Урт нь уу? Урт гэхээр энэ хэмжээс. Урт нь 2 байсан. Харин өргөн нь 3 см. Биш үү гэсэн үг. 1. Оо, 1 юм байна. Өндөр нь? Өндөр нь харин 3 нэгч куб байсан. Харин нэгч кубын тоо хэд юм? Нэгч кубын тоо нь болохоор 6. Харин эзлэхүүн нь бас адилхан 6 байсан. За, батарейд дээр адилхан параллел бит бүтээсэн хөөхтэй нөө. Яг энэтэй адилхан нэг. За тэгвэл суугаад ажлын хуудасаа бүглэж. За энэ хоёроос ялгаатай палет бит бүтээсэн хөөхтэй бил. Энэ хоёроос ялгаатай. За эндээс мэдтмээ. За энэ наатлихаа энийг тайлбарлаа. Самбар бүтээч. Тэндээс шаа аваад. За өөрөө тэндээс аваад. За зүгээр тийм. За тэгээд тийч. Тэтснээ. За усан гэсэн сууж байгаа хөвгөтөө ч гэсэн сайн харна шүү. За тайлбарлаа хэлчих. Би энэ кубийнхаа уртыг нь 3 куб нэгч, өргөнийг нь 2 куб нэгч хэлсэн. За. Урт нь 3 гэж юм. Өргөн нь хэд юм бэ? Өргөн нь 2. Биш 1.
өндөр нь 2. Нэгж кубын нийт тоон 6. Биш 6 нэгж куб. За, эцэлхүүн. Эцэлхүүн бас 6. Эцэлхүүн бас 6 юм. За, маш сайн байна. За, мичмат айлах мэтсэн үү? Мичмат айлах мэтсэн үү гэвэл. За, суугаад ажлын хуудсаа бүгдчихээрэй. За, өмнөх шаргал методыг хийх гэсэн хийж шүү. За. За, тэгвэл энэ гураас ялгаатай. Өөрийг бүтээсэн хүүхдээ нөө. Энэ гураас өөрийг. За, энэ ч бэлгүүдтэй гараад. За, бэлгүүдээ бас арай өөрийг бүтээсэн байна. За, өөрийнхөө бүтээснийг тэндээ шааваад. За, самартай. Алин яхав гэж вэ? Энийг бүтэч. Энэ татхайхан. Энийг. Энийг ашиглах гэсэн юм гэж. Энийг авч өгсөн. Энэ хөвтэйгэр бүтээсэн юмсэн тий. За. За, тайлбарлаад ирчих. Ингэж. За. Наа чангаар. Наадтай тайлбарлаад байна. Би перле пепер миний перле урт нь 1 урт нь гэхээр юу хаа? Урт тал нь ахна. 3 урт нь 3. Өргөн хажаа. Өргөн нь 1. Хажаа талаас харахад. Өргөн нь 2. 2 юм байна. Өндөр нь 1. За, нэгэд. 1 кубын тоон 6. Чангаарай. Найзад нь сонсож байгаа тийм ээ. Эзэлхүүн нь 6. 6. 1 куб. 1 куб. Эзэлхүү хэлж байгаад 1 кубдээ заавал ард нь хэлнэ гэж байна. За, маш сайн байна. За, дахиад нэг үлдсэн байна. Тэрийг үлдсэн нэгийг бүтээчихөө. Бэлгүүдээ. Нөгөө урт. Уртын хавтай чи. Тий, наатах юм чи бүтээч. За, энэ ч дөрөв ялгаатай параллел хэд самбарт бүтчихэд юм тийм ээ. Та нар ажлын хуудасаас давхар бөглөж дэн шүү. За, талтна. Ямар чи яаж бүтээсэн бэ? Өөрийнхөө хар та. Хэвтэй байна тийм ээ. За. За, занас. Манай яа тагтахгүй байна. За, нэг тайлбарлачихъя. Ийшээ хавж байгаа гэлтэй. За, чангаар хэлээ шүү. Миний клавиатурын урт нь 6, өргөн нь 1, өндөр нь 1. Нэг кубын тоон 6, эзэлхүүн нь 6. 6 юм байна. За, маш сайн. За, бэлгүүдэд баярлалаа. Хоёр ялгаатай. За, энэ За, 6 нэгж кубер хичнээн ялгаатай параллел бит бүтээж болж гинвэ. За, хэдэн ялгаатай бүтээсэн? 6 ялгаатай хэдэн? 6 5 ялгаатай нэгж кубүүдийг бүтээсэн. Параллел бит бүтээсэн тийм ээ. 5 ялгаатай параллел бит бүтээсэн. За, энэ 5 ялгаатай параллел бит маань эзлэхүүн нь ямар байна вэ? Оо, бүгд ижилхэн. Яагаад вэ? Яагаад вэ? Хэдэн нэгж кубээр бүтээлээ? 6 нэгж кубээр бүтээсэн учраас эзэлхүүн ч гэсэн мөн 6. Гэхдээ ялгаатай байдлаар, тийм ээ, хэмжээсүүд нь ялгаатай. За, одоо дараагийнх юм дээр харъя. За, одоо багаараа хамтраад куб бүтээе. Параллел пивт ш одоо куб бүтээе. Куб маань ямар шинжтэй вэ? Бүх Дэдэн талтай үлээ. 6 талтай. Ирэмгүүд нь тэнцүү, тийм ээ? Куб маань ирэмгүүд нь тэнцүү. За, багаараа хамтарч гад куб бүтээгээрэй. За, багаараа ширээсээ өндөж гад гэж хамтарч гад куб бүтээ.
Нэг л куб бүтээгээр хамтраад хамтраад нэг куб бүтээ шүү. За нэгийг жижиг байж болно шүү хүмүүс те. Жижиг заавал энэ суурийн хэмжээтэй жижиг байж болно шүү. Жижиг байж болно. За суурийн хэмжээтэй жижиг байж болно. Жижиг байж болно шүү. Ирмэ хэдээр авч болох вэ? 3-аар авч гарав авал яах вэ? За тэгвэл 3-аар аваад үзье. За тэгээд үзье. Арай зөөнөр. Ирмгийн 2-аар авч. 2 см 1 гэж ирмэгтэйгээр. За тэгээд үзье. Багтаа нэгийг дэвтэн шүү. За яасан? За хурдлаа. За нэг ганцхныг. За тийм олон байх хэрэггүй шүү дээ. Цөөхнөр. Цөөхнөр бүтээ. Жижиг, жижигийг бүтээч. За жижигийг бүтээгээрэй. Жижиг, жижиг, жижиг. Жижигийг бүтээч. Хоёр болго гэсэн шүү дээ. Хоёр болго гэсэн шүү дээ. Аа за болсон. За энэ ихний баг дууссан шүү. За ихнийх дууссан. За танайх яасан? За мэссэн мэн. За энэ дууссан. За тэнд басан мэн. За суудсаа яг хийж байгаа архивд. За яг архивд суучин. За эдний багийнхыг сонсъё. Хэдэн нэгж күбэр бүтээ. Аа манай багийнхан сонсоорой. Одоо найзуудаа сонсъё за. 2 4 нийт 8 нэгж күбэр бүтээсэн. Тэгэд өргөн нь урт нь 2 куб нэгж өргөн нь бас 2 биш 1 нэгж 2 тий 2 нэгж. За сайн. За бүгдээрээ цагаан самбар авчи. За цагаан самбар. За цагаан самбар багтаагаа авчи. За багшийнхаа асуултыг анхааралтай сонсоод хариултаа цагаан самбартаа бичиж өргөн шүү. Анхааралтай сонсоод хариултаа цагаан самбарт бичиж өргөн. Яг зэрэг өргөн заяо. За анхааралтай сонсно ихэд. Параллел бивтийн 3 хэмжээсийг бичнэ үү? Параллел бивтийн 3 хэмжээсийг бичнэ үү? За бичээрэй. Багш нь 3 тоолоход өргөн. 3 хэмжээс. За энэ дээр бид хэлсэн шүү дээ тийм ээ 3 хэмжээсээ. За бичээрэй. Маш хурдан. Хурдан хийн шин. Бичнэ үү гэсэн чинь тавтай. Юуг нь хэлээд байгаа гэдэг юм бэ? За хурдан бичээрэй. За багш нь тооллоо. 1 2 3. За өргөн. За бичнэ өргөн. За 3 хэмжээс нь юу юм бэ? За хэлээ. Сайн байна. Бичсэн байна. За, өөртөө шалгаж байна. Урт, өргөн, өндөр маань параллел бивтийн 3 хэмжээс хам. За дараагийн асуултаа анхаартай сонс. Бивтийг бүтээж байгаа нэгж кубын тоо түүний юуг илэрхийлэх вэ? Бивтийг бүтээж байгаа нэгж кубын тоо түүний юуг илэрхийлэх вэ? За бичээ. Маш хурдан. За 1 2 3 За юу гэнэ хэлж эзэлхүүнийг маш сайн байна. За дараагийн асуултаа. Эзэлхүүнийг ямар нэгжээр хэмждэг вэ? Эзэлхүүнийг ямар нэгжээр хэмждэг вэ? Эзэлхүүнийг ямар нэгжээр хэмждэг вэ? За хурдлаарай. За багш нь тоолно. Хурдан, хурдан. За тоол ш, тоолох зэрэг өргөн, тийм ээ? Зэрэг өргөн. За 1 2 3. За харъя. Оо, ямар мэддик юм бэ? Бүгдээрээ маш сайн хийсэн мэн. За ямар нэг жаар хинждэг лээ? Нэгж куб. За дараагийн асуулт. Хамгийн сүүлийн асуулт. 15 нэгж кубээс бүтсэн битийн эзэлхүүн хэд байх вэ? 15 нэгж кубээс бүтсэн битийн эзэлхүүн хэд байх вэ? За агшин таалтаа шүү.
хэдлээ? 15 нээлч куб. Маш сайн. За гэрийн даалгавар. Та бүхний ажлын хуудсаар багшны гэрийн даалгаврыг хавсаргаад үлдчихсэн байгаа. За энэ битүүдийн эзлэхүүнийг тооцоолно. За тэгээ ажлын хуудсаа дэвтэртээ бүгдээрээ наагаад үлдээн шүү. За өнөөдрийн хичээлийн хэрэгдэгдэхүүн учраас. За. За хичээл амжилттай болсон сурагчдаа баярлалаа. Цаашдынх нь сурлах өндрөөс өндөр амжилт хүсье. За баярлалаа. За бүгдээ багшлагаа авчих. За бүгдээрээ математик хичээлийг хамтарч явуулахар багш нар ирсэн. B2M бин 100 мод сумын хүмүүс цогцлбор бас үгсэн багш оюун таяа байна. За бүгдээрээ математикийн хичээлийг дэгийг санцгаая. Ямар дэг баримтддаг вэ танай? Хэлээрэй хүмүүдээ. За хэл хэл нөхө. А ийм дэгийг танаар баримтлах юм уу? За математикийн хичээлийг бид нар явуулахдаа яадаг вэ? Цэцгийн анхааралтай сонсон. Тийм цагаан баримт нь өөр яадаг вэ? Оо тод чандуугаар ярина тийм. За. За одоо хүүхдүүдээ бүгдээрээ 5 багт гинцүү тоогоор хуваагдаж суугаарай. За сууч. За нэг багт хідэн сурагч байнад вэ хүмүүс те? За нэгдүгээр нь хідүү. За танаас 5 юм байна. За танаас хідүү. 5. Танаас хідүү байна. 5. 5 байна. Танаас 5. 5 байна. Танаас хідүү. 5. За 5 сурагч юм байна. Яагаад энэ 5 сурагч илүү гарчваа хүмүүс те? 2 сурагч илүү гарчваа хүмүүс те? За энэ 2 таван тэнцүү хуваахад яасан хоёр сурагч минь үлдсэн учраас багш нь ичээ ширээ тасаа суулгач. За энэ шиг суулгач. За. За хідэн хүүхэд байсан бол таван багт тэнцүү хуваах боломжтой байсан. Тэгээд 25 хүүхэд байсан тийм. Энийг яах нь вэ? Нэг баг 5-аар хуваахад яах нь вэ? 5-аар. За, 5 хүүхэд нэг баг суух боломжтой байжээ. Гэтэл бид 28 үлээ хүрээд ирчихсэн байхгүй юу? Тэгвэл 5 тэнцүү хуваахад бидэрт яах нь вэ? Энэ 28 хүүхдийг 5 баг тэнцүү хуваахад энэ гол асуулт бидэнд тулгараад байгаа. За, тэгвэл энийг л өнөөдөр бид нэг бодож яаж тэмдэглэх аргыг л сурна. За хэвлийн сэдв үлдэгдлээ хуваах. За үлдэгдлээ бол. За энэ хичээлээр бид нэг гурван үйл ажиллагааг явуулна. За нэгдүгээр. За хуваах. Үлдэгдэл байхгүйг мэдэн. За хоёрт нь хуваах үйлчлээ тэмдэглэх сурна. Хоёрт яг нь хуваах үйлчлээ тэмдэглэх сурна. За бүгдээр хуваах нь болохоор үлдэгдэл нь хуваагчаас банк гэдгийг л өнөөдөр ойлгож мэдэж авах. Ийм гурван үйл ажиллагааг хийсний үндсэндээ бид өнөөдрийнхөө хичээлийн зорилгыг хангана гэсэн үг.
хүүхдүүдэд өмнө ажиглаа. Өдөрөө бодлого цохорцох бай. За хин цохох уу? За хэдэн бөмбөг байна вэ? Хэдэн бөмбөг байна вэ? Заавал хин цохох уу? За хин цохох. 21 уу? 21 бөмбөгийг 5 хүүхдтийн 5 хүүхдэд хувааж. За нэг хэдэн бөмбөг юм сайн гараараа өөр хин тусгүй найз таа. Хэдэн бөмбөг байна уу? Хэдэн хүүхэд байна уу? Бодлого цохох юм шүү дээ. За хин цохох уу? За хин цохох. За тэгвэл бүгдээр бүрсгүй тоолох уу? За багш таа туслая. За хэдэн бөмбөг байсан гэж байна вэ? 11 бөмбөг. За 11 бөмбөг. Таун нэс. За одоо тэгвэл бүгдээр үнэндээ асуух гэж байна. Ямар асуулт зохиож болох вэ? Бид бодож хэл та бодож юм нөхцөл байдаг. Дараа нь асуулт байдаг. Дараа нь бид боддог шүү дээ. Үгүй ээ бид нөхцөл яасан зохиоц одоо асуулт зохиоё. Чамд яаж тэнцүү хувааж өгөх вэ? Аа өөр тусгүй байна уу? Энэ айс өөр тусгүй байна уу? Өөр асуулт зохиох гэсэн цаг хэлэх юм. Аруу бүгдээ хоёр аа өөр болонд байна уу? Алан нэг бүгд таатал нэг бүгд таатал. Хайр гоо хэмбэ. За тэгвэл хүүхдүүдээ ийм асуулт зохох боломжтой байсан шүү дээ. Хүүхдүүд өөр хэдэн бүгд зөвлөгдсөн байдаг яваад явна тий. За өөрөөр яг уу. Хуваач хатаггүй хэдэн бүгд үлдсэн байдаг яваад явна тий. За одоо бүгд энийг заа яг л таам илэрхийг болоод цагаан самбар дээр бүгдийг бичээ. За энэ цагаан самбар дээр таам илэрхийг болоод бичээ. За цагаан самбар дээр бичих шиг хөтөө те. За хуцаа болцсон хүмүүстээ. За бүгдээ бодлоо дэж нүргэж өгсөн харъя. За өргөж яах вэ? За яаж бодлоо хийх багш нь харъя. За энтэн шир болоогүй арай. За өргөөрөө. За болгоч. Тавьчих. За, энэ нь тайлбарлаа.
За тайлбарлаа. Нэг ад бодсон юм уу? За нэг бүгд хитэн бүгд болсноо л хэлчихсэн. За нэг бүгд 5 бүгд амжсан юм. За, яг бодсон юм тийм. За энэ хэм бодлоо. Энийг дан бүгд хэлчих.